Сайн байцгаана уу үзэгчдээ. За ингээд манай өнөөдрийн ярилцлагын болонд маань та бүхний хамгийн сайн мэдэх дуучин AMC буюу Инх амар маань урилгаар хүрэлцэн ирээд байна. Ингээд манай урилгыг хүлээн авсанд маш их баярлалаа. За баярлалаа. Би гарч байгаа юм. Гарч байгаа шүү дээ. I'm gonna put you in my nighttime story. I know you can't be lazy on my body. Фэнүүдийн дундаас нэг одоо асуултууд авсан байгаа. Яг өөрөө ингэж асуулт бэлтгэхээс илүүтэй ингээд үзэгчдийн зүгээс ингэж асуулт бэлдсэн байгаа. За тэгээд дээрэс нь ингээд яг видеоныхоо тэрхүү асуултыг эхлэхээс өмнө өөр чинь нэг зүйл асуумаар байна. Инх амар маань ер нь өөрийнхөө одоо нүүрний гадаад төрхний яг юунд нийлүү дуртай вэ? За нүүрнийхээ юу? Нүдэндээ дуртай тий. Нүдэндээ дуртай яа. За тэгэхээр яг энэ асуултанд ингээд манай дуушны маань одоо фэн охтууд хариулсан байгаа. За тэгэхээр яг ямар хариулт ирсэн байна бүгдээрээ харцгаая, сонсцгаая. За тэгэхээр ингэсэн байна эхнийх хүн. Ер нь гоё хүн Монголд байгаа ганц Кореан ба солонгос хэлээ сайжруулад K-pop хүч үзээч гэсэн байна. За тэгээд дараагийнх нь болохоор хамар гэсэн байна. Хамар нь гоё, хамар нь яалтчгүй гоё гэсэн байна. Ер нь өөрийнхөө хамрыг гоё гэж боддгоо. Гайгүй хөө. За тэгээд нүд нь гоё, нүд нь хөөрхөн штэ. Игэмний ясна кул гинэ. Ер нь манай охтууд ер нь их сайн хард юм байна. За энэ юу нэ? Сүүлд Инстаграмдаа хийсэн цээж нүцгэн зурган дээр амар лаг харагдчихсэн. Хамраас цус гойчлоо гинэ. За тэгээд харцсан яг ингээд унтах гээд байгаа юм шиг харцтай гинэ. За тэгээд үгүй ээ харцсан яг тийм мансууруулмаар гэсэн байна. Уруул нь гоё, бие нь мөрөн гоё, байгаа байдал нь ер нь кул гэсэн байна. Маш баярлалаа. Тийм одоо өөр юу гэж хэлэх дээ. Зөндөө их баярлалаа гэж хэлье. Тийм. За тэгэхээр хамгийн ихний асуулт найз өхөнтэй болсон уу гинэ? Найз өхөн байхгүй. Найз өхөн байхгүй гэж шогтод. За тэгээд үерхгүй юм байхдаа надад боломж байна уу гинэ? Мэдгүй. Би мэдгүй. Ер нь үерх болоогүй. Мэдгүй тэрийг хэлж битгүүч тэр шинэ нэг юм зорил нэм автоматар болдог зүйл биш болохоор тийм. Биологийн процессыг төлөвлөж болохгүй гэдэг тэр юм шиг үү? Really nigga. Тийм тийм хэцүү. Тийм. Хувцас ханаас авдаг вэ? Үнэхээр загварлаг гэсэн байна. Хувцас ихэрсэн тэгээд захиалж махайлал. Тийм Ер нь тиймэрхүү байдлаар. захиалгаар хийлэгдэг гэсэн үг үү тий? Сайтаас захиална эсвэл хийлгэх ч юм уу янз бүрийн тиймэрхүү юм бас байна. Тийм. Нэг өдөрт үрдэг дундаж мөнгө нь хэдвэ гинэ? Зүгээр л энгийн өдрөө. Тийм л юм шиг байна юу? Яг нэг энгийн өдөрт бол гайгүй тэгэл хоолны мөнгө хөрөндөө. Энэ үзэгчд маань бас ингээд нөгөө олонний танил хүн гэхээр ингээд өөрсдөөс нь илүү их тийм хэрэглээ зардалтай байдаг гэж боддог юм шиг байна. Тэгээд энэ асуултыг асуусан бахаа гэж бодчих. Янз бүрийн тийм өвгөө өдрөө бол мөнгө өгөх шаардлагагүй энгийн өдрөл хоолны мөнгө л хоол идэх гэж л. Ер нь хэр одоо хэмнэлттэй хүн бэ? Ер нь аль эсвэл үргэлгэн зантай хүн үү? Ямар хүн бэ? Тэгэл гайгүй. Гайгүй тэгээд зохицуулаад. Тийм зохицуулаад мөнгө хэрэгтэй одоо өрөх шаардлагатай амир өрнө. Өрөхгүй шаардлагагүй юм дээр өрөхгүй. Тийм ер нь л бусдад адилхан дөө. За тэгээд лав гэдгийг яагаад тренд үгээ болгосон бэ? Стори дээрээ дандаа лав биш лав гэж бичих юм гинэ. Лав гэдэг нэг юм миний дуу гаргаж ирсэн. Тэрэн дээр би лав гэдэг нэг тэгжсэн аахгүй стори дээр. Тэгэл тэр үг маань бас их жоохон таалагдсан шүү гэлээ. Тэгэл таалагдаад тахлаар нь би бас тамс таалагдж байгаа маань гэж бодвол тэгэл ер нь банк лав гэж дотор бодвол тэгэл хэсэг жоохон лав гэл эсвэл бас нэг юм лав яг уугалтай. Тэгтээ миний лав гэхэлэр бас намайг сонсдог юм ахын бол AMC бас бодогдох байх. Тийм тиймхүү утгатай. За тэгээд хүнд зориулж дуу хийж байсан уу?
дуу болонгод угаасаа бүгдээрээ надаас гарч байгаа болохоор тэгээд бүгд яг миний одоо дотор байгаа л мэдрэмжүүд. Тэгэхээр тэр бол ерөөсөө яг бүгд яг бодит мэдрэмж бодит юмнууд л гэсэн үг. За тэгэхээр ер нь бол хүн зориулж дуу хийжсэн. Хүн зориулж дуунууд байгаа тийм. За энэ ч одоо за нэг юм асуулт байна. Энэ гэхдээ жоохон хүний хувийн асуудалд халтсан юм шиг байх юм хүмүүсээ. Жүлдийдтэй үерхэж ийсэн яагаас алсан бэ гинэ. Тэр тэгэл яах вэ? Хүмүүстэй адилхан. Тэгээд ингэж байгаа. Би бас одоо бас баг бодож олж чадахгүй байна асаа хэлж. Яг яагаад тийм басныг вэ? Харин тийм. Тэгэхээр тэр бол зүгээр л ингээл нэг муухай юм бол биш. Тийм. За тэгээд энэ видеоны маань төгсгөлд яг одоо энэ видеог үзэж байгаа хүмүүс зориулаад тэгээд хоёулангийнх нь хийсэн тэр бичвэр хэлбэрийн ярилцлагыг маань унших тэр хүмүүс зориулаад өглөхгүй. За намайг AMC гэдэг бүтэн нэрийн маань их амар гэдэг. Тэгээд би өөрийгөө танилцуулж байна. Миний дууг бас ингэж сонсдог хүмүүс би үчирслээсээ маш их талархаж явдаг. Тэгээд тэг маш их баярлж байгаагаа бас ингээд дахиад илүү их чанартай сайн юмнууд хийгээд илүү хөдөлмөрлөөд тех хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгээд ямар ч намайг дэмждэг, миний дуу сонсож гоё мэдрэмж авдаг хүмүүстэй бүгдэнд нь лав илгээе. За баярлалаа.